За, энэ өмнө Намтоогийн залуудаа бас амжилт хүсэж байна. 2016 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын намыг одоо дэмжиж, Монгол Ардын намын мөрөн өтөр дэмжиж одоо иргэдмэн одоо үнэлгээ одоо ялалт өгсөн. Гол нь бол одоо нийгмийн одоо хамгааллын чиглэлээр тусгасан зорилтыг одоо дэмжиж сонгогчид энэ удаад Монгол Ардын намд одоо үнэлгээ одоо санал одоо өгсөн гэж бид бол бодож байгаа. Тэр одоо бас иргэдийн сонголтыг хүндэтгэж Монгол Ардын нам нөгөө талаасаа Монгол Ардын нам зүүнний чиглэлийн нийгмийн хамгааллын бодлогыг одоо бас гол одоо бодлогын тэргүүлж хэрэгэл болгох намынхаа хувьд хөдөө нийгмийн хамгааллын яамыг ерөнхий одоо чигүүргийн одоо яам одоо болгож ингэж одоо бас ач холбогдлыг нь өндөрсгөж байгаа юм одоо бас хариуцлагатай үед Намтоогийн залуу маань одоо бас сайдаар одоо томилгож байгаа одоо бас маш одоо өндөр одоо хариуцлага одоо бас оноогдож байгаа гэдгийг бол бас хэлхий бол хөсөж байна. За салбарт одоо ажиллаж ясэн хүний хувьд одоо бас залуу хүний хувьд 2-3 зүйлийг бас зориуд бас анхааруулж хэлье гэж бол бодсон юм а. Ер нь бол нийгмийн хамгаалал хөдөө нийгмийн хамгааллын бодлого гэдэг хамаарахгүй одоо хүн гэж бол байхгүй. Хүн одоо ихэнх хэвлээд одоо боож ихлэхээс л бурхны одоо оронд залрах одоо хүртлийн нийгмийн одоо хамгааллын одоо бодлогын үр шимийг бол хүртэж байдаг. Тийм учраас залуу хүний хувьд бол энэ бүхий л одоо нийгмийн одоо бүлгүүдийн эрх ашиг одоо хамгаалж одоо маш сайн одоо ажиллах ёстой гэдэг бол зориуд бол хэлмээр байна. За нэг хэсэг нь таныг бол залуу хүн за сайн одоо аавын одоо боёнд бас хангалуун одоо амьдралд одоо өсчихсэн. За нэг хэсэг нь бол бас ажил олгогчдын одоо төлөөлөл гэдэг бас ийм нэг өөнтөглөх одоо бас маяг одоо бас байдлаар одоо харж ажиглаж одоо байж магадгүй. Тийм учраас би бол тийм бишээ. Энэ Монголын 3 сая хүний одоо ардын одоо их ашиг одоо хамгаалж одоо ажиллаж чадна гэдэг юм бас ажил одоо ажиллаараа одоо бас харуулж одоо бас лаарэ гэдэг бол зориуд одоо сахижуд хэлмээр байна. Нийгмийн үйлдэлт бол ард түмний одоо аж амьдрал бол амаргүй байна. Орлого бол маш их одоо буурч байна. Ажилгүйд л одоо маш их одоо өндөр байна. Ирэх баригчд инфляцийн түвшин нэг орондоо тоонд хүрсэн гэж яриад байгаа. Энэ бол үндсэндээ ард түмэн мэн бүсэн одоо чангалж худалдан авах одоо чадвар одоо буурсантай холбоотойгоор л 1.5 одоо тоо 1.5 тоонтой тоонд бол инфляцид хүрсэн шүү. Тийм учраас бол одоо иргэдийн орлоготой болох одоо орлогыг ажилтай одоо болох бодол яаралтай одоо хэрэгжүүлмээр байгаа юм. Бид одоо удахгүй орон нутгийн сонгуульд орно. Орон нутгийн сонгуульд орохоос өмнө их хурлын сонгуульд одоо амлсан нийгмийн хамгаалал хөтлөн чиг дээр хэд хэдэн одоо хууль эрх зүйн орчин одоо бас болсруулах талаар бас яаралтай бас одоо арга хэмжээ авч ажиллах заашгүй шаардлагуудтай одоо байгаа гэдэг нь хэлмээр байгаа юм. За нөгөө талаасаа хөтлөн нийгмийн хамгааллын бодлого гэдэг бол энэ салбар одоо хоорондын зохицуулалт одоо шаардсан юм одоо ажил. Ялангуяа сангийн яамтай бас ажил төрлөө маш одоо уйдгууд ажиллаараа хүн амын одоо энэ орлогын тэгш бус удаа байдал маш их одоо газар авч байгаа. Ялангуяа энэ дундаж одоо давхрыг бий болгохын тулд татврын одоо бодлогыг одоо өөрчлөлт оруулах, орлогоосоо хамаарсан татвартай одоо болох, шаталтай одоо болох юм одоо бодлогыг сангийн яамтай одоо хамтарч одоо яард одоо авах хэрэгтэй байгаа юм. Энэ ондоо чадахгүй ч ирэх оноос цалин дэгтвэр жаахан одоо хөдөлгөх арга хэмжээ авах хэрэгтэй. Ялангуяа эдийн засгийн хямралд одоо илүүтэй өртөж байгаа, бага одоо орлоготой байгаа, бага одоо цалинтай байгаа хэсгийг хямралд одоо хямралаас одоо бас гарах юм одоо яаралтай одоо олон одоо бодлого гарах хэмжээ авах зааж шаардлагатай одоо асуудлууд байна. Орон нутгад ер нь цааштай бид бас энэ амжиргааг дэмжих одоо сан бий болох талаар одоо сайд нөлөөд анхаарч ажиллах шаардлагатай болов гэсэн асуудлыг одоо бас зориуд одоо бас хэлхий бол өсөж байна. За өнгөрсөн жил хөдөлмөрийн сайдар ажиллаж байхдаа хөдөлмөрийн хуулийн шинчилсэн найруулгыг улсын хурлд одоо өргөн барьсан хил зэвсгийг шийдсэн гэхдээ ирэх өмнөх одоо ирэх баригчид Ардын намын одоо сайдын одоо өргөн барьсан хуулийг буцаацсан. Энэ одоо хуулийг одоо бас одоо богино хугацаанд одоо бас боловсруулж одоо дахин одоо оруулж ирсэн заажгүй шаарлагтай одоо байхаа болов гэж. Нөгөө талаас нь салбарт ажиллаж байгаа хүний хувьд бол таны одоо бүхий л одоо үйл ажиллагааг дэмжиж одоо бас санаа оноогоо хийж бол хамтарч үйл одоо ажиллана. Нөгөө талаас нь бид сонгууль орон нутгийн сонгуулийн өмнө энэ малчтын тэтгэврийн настай холбоотойгоор малчтын тэтгэврийг шимтгэлийн нөхөндөлөхтэй холбоотойгоор ээжүүдийг ажилсан жилээр нь одоо бас хүүхдийн тоог нь ажилсан жилийн нэмэгдүүлэхэд олон хуулийн төслийг одоо бас бий боловсруулчихсан бэлэн байгаа. Ирэх 7 хоногоос засгийн газараас одоо санал авахар одоо явуулна. Энэ одоо хуулийн төслүүд одоо маш яралтай одоо санал өгч дэмжиж одоо хамтран одоо ажиллахыг бол хүсэж байна. Ингээд одоо залуу хүнийг одоо дэмжиж бүхэл талаар одоо дэмжиж одоо ажлын одоо амжилт одоо хүсье. Нийгмийн бодлогын байнгын хороотго маш сайн одоо хамтарч энэ одоо олон хүний одоо бас үгийг одоо маш сайн одоо сонсож одоо бас ажиллаарай гэж одоо бас захиж байгаа. Ингээд төрийн сайдын хариуцлагатай албыг одоо төвшин ноён нуруутаа одоо авч яваарай гэж одоо захиж байна. Баярлалаа.